Эрхэм хүндэт нөхдөө, өнөртөөс уламжлан ирсэн өлзий зөвшөөрөлөөр өргөсгөж байгаа Улам Батмөнхийн Нямбаяр, Хулангийн Жавхлан нарын гэрлэлтийн ёслолын үйл ажиллагаа албан ёсоор нээгдлээ. Сайн байцгаана уу, та бүхэндээ учир нь золгож буй Элдэв Эрдэнэ хэмээх модон могой жилийн бэлэгтэй энэ сайн өдрийн мэндийг өөдөд нь өргөн дэвшүүлэн айлтгая. Ингээд Цанган Эрхэм зүргийн гэрлэх ёслолын өргөө маань үүсгэн байгуулагдаад 2 жил гаруй нүүрийг үзэж байна. Энэ хугацаанд бид бүхэн 128 хосын хувийн үйл ажиллагааг мэргэжлийн өндөр түвшинд зохион байгуулсан байна. Хэрвээ та хуримаа хийхийг төлөвлөж байгаа бол манай Сонгино Эрхэм зүргийн гэрлэх ёслолын өргөөг зорин ирээрэй. Бид бүхэн таны амьдралд ганцхан тохиох тэр дурсамжтай мөчийг тань мэргэжлийн өндөр түвшинд зохион байгуулна.